Үйл явдал нь болоод яг араас нь төвчнийг бас Та сая танилцуулга хийсэн юм шиг. Тий, танилцуулга хийгээд цэг дарга 0 орлоо гэсэн. 0 орж гэсэн хүндэтгэл хамчин гэсэн. Тэгээд би 0 орчлоо гэж тайлбарсан. Тэгээд томроод харна 0 орсон шүү дээ гэж хэлсэн. Тий. Тэнгүүд гарч Сая танилцуулга авч байгаа юм уу? Сая гараа гэж хэлээд гарч ирсэн юм шиг. Харин тий. Ойлгосонгүй өөрсдөө бүгд харсан. дарамт чахалт юу юм бэ? Одоо энэ туулын уртны замын асуудалтай холбоотой их Яг нь ер нь бол яг улс төрчийн асуудлууд их байна. Тэг яг ингэж хандчих. Би бас өнөөдөр нийслэлс гарсан төлөөлөгч хүн шүү дээ. Тэг асуудал. Тий. Улаанбаатар хотын иргэдийн өмнө амласан төгжрлийг бас бууруулах ийм үүрэгтэй байж байгаа. Тий. А энэ дээр бол бас яг ингэж хандчих. Их хурлын гишүүн нэг бол энэ соёлын үйлс гэж харж байгаа тий. Нийслэлийн зүгээс ер нь улсын хурлыг үл хүндэтгэж байгаа байдал ажиглагддаг. Ер нь бол тийм зүйл байхгүй. Тийм учраас бид нар өнөөдөр дуудагдаж ирээд хариулаад байж байгаа. Гэхдээ яг сая бодит зүйлийг бас харсан. Гаргаарай за. Чи гомдны төлөө за. Яагаад бусдын мэд болчих вэ? Яагаад бусдын мэд болчих вэ? Энэ хэлж шүү дээ. Тасаа яагаад Энэ хийж байгаа вэ? ёстой Өөрчлөлт.